Earth Food vlog хийгээг юм байна. Тэгээ юм гоё ядрас. Бунажу, Доширак, гигантний хоёр дахь гур билүү. Доширак гэдэг нь юу вэ? Тонгоод нэг юм зүтэн юм байна. Бүгдэнгийн мэдж үзмээр байна. Дэлгтэрийн сайн амсна. Багаар тохижулж байгаа. Тэгээд одоо гэртээ нэг амар гоё юм авах гад цахиалцсан байсан гарсан гинэ. Тэгээд бүгдээр орж би цахиалсан юмыг авъя. Ор олдой. Сандал олдой. Йоо, шаардахгүй нэ. За, ийм юм авсан юм. Гоё нөө. Ингээ бид гурав хавхаар хөвцөн өссөн ян зогоо бид гурав салхинд гарах чинь бороонд чинь гоо надад хэлмээр байсан шүү дээ. Гарч жоохон ундаа мундаа жижиг сайжиг шоколад байтал авчихаа. Тэгээд гоо амталт нь явчихсан. Cool.
Тэ өмнө нь бол логд орч байсан. Тэ бүр амар норчлаа тий. Оо, the fuck. Тэ ямар гоё. Долоог юм байна. Хөл өрөг харуул. Хаалгач би. Welcome. Welcome to my crib. Эсвэл манай гэрч талдаа мөрөө. Өчигдөр өмнө энд ингээ хальт цуур хийжсэн бол өнөөдөр битээр энд гоё. Амралтынхаа өдрийг амархаар ирсэн байна. За ингээд үтнэс эхлэе. Орж ирэнгүүт ингээд ийм гоё том хэлтэй сэлхий. Карат магаар. Тэгэн бол энэ нэг хөсөг брэнд юм тий. Амар гоё Монгол юутэ дотроо ингээд алчуур салхинд хийцэн. Энэ бүр амар таалагч. Клапсын нөгөө нэг кофе юм шиг тий. Тэгээд мэдээч нэг хөтэлүүдэд байдаг сахлын усуур, шампун, усны сэнс, кавчик, тавчхан усцсан байна. Мини бар. Сейф. Мини бар маань ингээд пи ми байх. Энд бас мини бар үлээ. Хинараа. Зүгээр Монголд ийм гэр юмс байхгүй шүү. Анди зүгээр гадаасаа байж болох тав тухыг маш ихээр хангасан. За ингээд ана зүгээр оруулъя. Монгол гэр хоёр өрөө. Бисэнд ороод таавлууд байгаа. Тэгээд тэгээд шууд shower. Oh my gosh. Тэгээд мөр дээрээ тоонтой. Тооноос гэл өөр юм. Тооноос гэл тусчихт ингээл шүшүрт орж байгаа юм байна. Шүшүрт нь. Тэгээд шууд нартай юм том. Хэлдэж шууд таав. Но хотелуд чинь нэг юм мяа шампу хийсэн гэдэг штеп. За тэгээд next section. За хамгийн гоё хэсэг. Тий, унтлахын өрөө. Тэгээд нөгөө шууд reception руугаа ярих мэдээж утсан. Зүгээр юу нөгөө нэг гоё яг хотелийн стандартын дагуул байх юм санагдлаа штеп. Тийм, миний бол жуулчт молчт ирэх зүгээр ангаахаар л. Гаднаасаа зүгээр Монгол гэр. View хар. Горх уусаад, мод уултай. Монгол гэж үү би хар. Тэгээд амар яг ингээд өглөө одоо ингээд байгаль харц ирнэ. Ийм том цонхтой, тэгээд нэг ийм том ортой. Үгүй гоё ингээд дээр ингээд тоноо. Дээр битүүр туур хийхэд ингээд хоёр ортой байсан. Хоёр төвийн бэл. Энэ удаа болохоор ийм том нэг том ортой. King size бэл. За тэгээд дараагийн хэсгээр явцгаая. Чим орчин бол зүгээр л. Энэ цонх бол юм хэр гоё. Энд чинь нэг кофений хэсэгтэй цэвэр ус юм шиг байсан. За тэгээд сүлийн хэсэг. Сүлийн хамгийн тодорхой хэсэг. За чинь ингэж удирлаг. Гүп сугадаг. Йоо. Энэ бүрхэн тоортой, торийн зургтай. Тэг дараа шүршин. Гүп шүршин. Ийм гоё гэрт амрахаар ирсэн байна. Өнөөдөр амар гоётой. Зонд гэсэн юм хэлсэн юм байна. Баахан болч норж ирлээ. Тэгэд энэ хаана байх юм бол Асэми хажуудлын гэр амралт гэдэг газар. Рокс эстран ер нь л яг урт те. Магаш хөдлөө байлаа нар хахаас бичиж үзэн. За Superfood. Өөртөө надад юу хийж байгаа юм бэ? Бүх гой жимс самар. Аа, томо төвцөн. Цонхоор араалаа. Юу хийж чам? Но төрөний good prices авсан. Бодо таварга. Fried rice. Тэгвэл нөө эхлүүлсэн киногоо Цэнхэр тэнгисийн домок The Legend of the Blue Seal эхлүүлсэн байна. Тэгэд энэ болохоор юу юм бэ лээ шүү. Luke TV дээр Монгол орчуулгатай. Тэгээд HD free. Үнэгүй болсон болохоор амар гоо бүх кино тэгээд таад зүгээр Luke TV рүү ороод Facebook-ээ хол connect with Facebook юм уу сквал мэйл хаягаа ичгэдэл тэгэл үнэгүй юм бэ лээ шүү. Тэгэл тэг. За дотор толкино үзцгээлээ. Өөрийн дурлцсан энэ үшээ нөгөө энд дурлцсан баа гэдэг үйл.
Төсөр ухтартай. Японы Angel Recipe гэд коллагентэй нүүр бод өгсөн. Энэ ч өндөр мөрөнд байгаа юм байна. Өрөөсөө альчраар арчдаг юм мэдж байгаа шүү дээ. Тэ. Хөнгөр нэг юм уу хоёр хүү яг хүртээ. За, нүрийн хат ачаад. Ноо чих шүлэгч нарны тос энэ төр дараа нь турхах шүү дээ. Би ийм аяг гоё нарны тос олсон. Santique гэд брэндийн SPF 50-тай. Энэ болохоор нөө давхар нарнаас хамгаалахаас гадна нүүрний одоо будагны өмнө төрдөг бейс болно. Тэгээ дээрэс нь арьс чангалдаг. Тэрсээ наалтдгүү. Тэг нэг юм олон юм төрөх дургуй ч юм уу, олон юм төрөх завгүй гэдэг хүмүүст нэг зүгээр санагдсан. Зөвхөн өндөртэй бас баруун өндөргүй. Нарны тос ч төрөхсний дараа нүүрэнд ингээ нэг цагаан ам ингээл зунгаралдаад идэх чинь эртэй дгүй юм лээ. Тэгээ энэ нарны төсөйг хийдэг компани болохоор Santique брэнд ерөөсөө зөвхөн нарны тос хийдэг л зөвөр хийдэг компани. Ерөөсөө өөр бүтээгдэхүүн хийдэг. Тийм болохоор одоо нэг юм хийж байгаа юм чинь тэр нэр аягүй сайн ажилтдаг байх гэж байна. Тэрхүү одоо ингэ төрсний дараа нүүрэн дээр ингээд нэг зунгаралцсан цагаан юм үлддэг. Тэгээд надад бас адилхан энэ адилхан бас Santique юм бас нарных энийг бас нүүрнээ төрөх жолоо. Гэтэл энэ стик хэлбэртэй болохоор би энийг болохоор нарны нэрэ төрөх төртэй энэ ингээд амар гоё lemon grass-ны үнэртэй. Би энэ дээр хүзүүм үзүүн дээр энийг ингээд төрөхчтэй. Бас айгүй гоё юм лээ. Гэтэл энийг бас энэ болохоор бас нүүрэн төрөж болдог мөртлөө бас би энийг энэ нэг онцлог нь нүрээ будчаад будагны дээрээс түрхж болт юм л. Бүр нэг будаг мудаг шигчээд олон цаг болсны дараа нүрэн дээрээ бас ингэ давхар тавьчих бол. Тийм гоё хоёр ганыг хөр хинчээний тойлтой. Бас SPF 50 юм лээ. За одоо тэгээ чих шүүлээ мейкап бейс нарны төсө түрхсэн болохоор баг зэрэггүй дарах ёо. Миний нөгөө хэрэгэлдэг фаундейшнийг мэдэн штэ тэр Rondet Rond гэ Японы имтэйг хос юм уу дарагч үү тэ би хаврынхаа энэ нөгөө жоолаалт та энийе жоох ингээд дараад жоолаалт дээр нэг өөтэй сорим мори байвал нэг ингээд гарч тэ за дараагийн алхам нэрэл техникийн Юри спонжоо. Энийг бол баг блог үздэг хүмүүс зөндөө харсан бах уу. Тэр одоо цунраа бэлтжээд явлоо. Гэртэ ярих уу? Гэртэ ярих уу? Гац ярих уу? Явх уу? Гэртэ ярих уу? Хилмэл харах гэсэн.
гой бьюти эсэрлээ. Баярлаа, баяртай. Дөрийн нөгөө амарсан гэр кемп маань айгүй гоё. Өглөөний цайд юм лээ. Кофетай бид төр ийм гурван өглөөний цайнаас дуртайгаа сонгосон. Бид төр эхний хоёрыг авсан. Steak тэгээд English breakfast. English breakfast. Амар гоё тодорхой харуулъя. Ингээд нөө асаймын гэр байна. Нөө брокерстэй. Нөө дөхөд нь. Тэ нөө гэр нь яг энэ дээр. Зон сарын 20 бит хит хаал итгээд явчихин. Амар халуун өдөр байна. Тэ. Дараа нь бит 2 чак 2 нэг найз хамтарсан өдөр л үе явган. Тэрээс өмнө юм итгэж чинь. Sorry мөн гэж. Яг л энэ дэр бүрэн байгаа гэж боддтой. Хоол ячва. Хоол ячва шаг. Би хавчихлаа. Хоол ячва. Эмрус чиштэй. Хоол ячва. Хоёр өлсөж гинөө. Шорлог сет. Хаг уйны сет. Дараан бүр энэ дээр сууж үтсэнээ сайжчлаа. Portal Virtual гэнэ. Oh my gosh, энэ бүр хэвчтэй юм байна. Мм.
Энэ Чангилагийн гурван дахь шүү дээ. Үсүү дрим мэд. Уугаа хоо. Баярлаа. Төмсөд. Ни орнот яа авсан юм бэ? Хүн байдгүй юм шиг. Эхний үзүүрээр битээ өөрийн сэйч үзгээд. Би чинь амар гоё кино хийсэн гэж хэлээ. Тэрийг тэр кино үзгээр Сриана танд болсон юм шиг. Ийм юм шиг л чи ч өндөр амар гёрл явуулчих. Гэтэ сэтгэл болсон гёрл шиг хэлсэн юм шиг. Гёрл шиг. Базар шот их шүү дээ. Ямар шот вэ? Базар шот. Базар шот гэдэг юу? За баярлалаа. Дөрвөөс. Дөрвөөс. Кино, кино их 10 минуттай. What are you doing, babe? Chicken tikka. Төрс өдрөр нөгөө нэг зайсан хийлт кино үзүүл. Но Silver membership card үнгэсэн. Тэгэн гот нь тэрийг авах гээд кино болоо чинь. Хамгийн ихний үзэр болохоор ерөөсөн хүн аяга баг үйд мэн. Wow, it's empty. Baby л бүх тикетийг надад зориулсан худалдаа авсан юм байна дөө. Давчих. Хэн гэдэг чинь орж ирээд хүснээр судгалцсан шүү. You should. Glass bridge. Энгээс суумат. Ой, бүхэлдээ шил биш юм байна шүү дээ. Just a small piece. Яна. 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 Oh my gosh. Юу вэ нөө? Oh my gosh. Чи намайг бэби фион гэсэн цараа. Тэнийг юм шиг. Хүлтэй биш юм бэ нөө? Хүлтэй биш гэсэн асуувал юм бэ? Дээш ингэ зааснаар болчтой биш. Зөөсөн гал орсон ч. Зөв бөмбөөр тоглож идэг нац. I like your hat, babe. You like it? Дихи чипс юм уу? Дихи юм уу? Яг нэг л өдөр хаарна. Хойло шиг ирж чадлах уу?
нэрээ кул юм байна тий. Сай чипс хараад. Хараад бүр бичжээ санаа амарлаа шүү. Тэсгтэй амар кул юм тий. Шууд ингээд марк чипс. Хүмүүс бүр хагармаа санаа. Тий. Хагалж байгаа нь чипс бэ. Сүртэй хийгээгүй VIP холоос ирсэн найз цөөн хүлээ хийж байгаа. Манай ирсэн найз нар жоохон харахгүй нь. Хай. Хай. Ой. Аа. Ингэж зүйл хийж байгаа. Би энэ орчноо харуулъя. Cheers! Happy birthday!